За ер нь бол сэтгэл зүйчдэр ирдэг хамгийн том шалтгаан бол харилцааны асуудлууд байдаг. Тэгэхээр би та бүхэнд өнөөдөр магадгүй ирэх байгаа найз залуу, ирэх байгаа бүсгүйтэйгээ эсвэл эхнэр нөхөртөөгөө өнөөдрийн миний ярих дөрвөн зүйлсийг магадгүй таны харилцаанд байна уу гэдэг дээр та анхаарлыг хандуулаарай. Хэрвээ аль нэг нь байгаа бол өөрийгөө засах тал дээр илүү их анхаарлыг хандуулаач гэж хүсэж байна. Тэгэхээр нэг харамсалтай зүйл юу байдаг вэ гэхээр өнөөдөр манай Монгол улсын маань хэмжээнд салтын тоо аимшигтай өндөр хэмжээнд байдаг. Тэгээд яг энэ талаарх зүйлсийг яг өөрөөхөө сургалтын дээр бас судалгаатайгаар хүмүүст ингээд танилцуулдаг байгаа. Тэгэхээр энэ судалгааг танилцуулах хүмүүс зорчирдож хүлээж авдаг. Тэгэхээр бүгдөө урьдчилан сэргийлэх энэ хүү мэдлэг мэдээлэлтэй болох хэрэгтэй юм байна гэдгийг ойлгосон. За ингээд бүгдөө хамтдаа эхлүүлээ. Харилцааг үгүй хийдэг, харилцааг одоо бүр магадгүй алдаг гэж хэлж болох дөрвөн зүйлсийг яг одоо бүгдөө хамтдаа эхлүүлээ. Хамгийн эхнийх нь өнгөрснийг нь сөхөх, эсвэл өнгөрснийг нь шүүмжлэх, магадгүй яг одоо байгаа асуудал дээр нь өнгөрсөн асуудлыг сөхөж ирж ярьж тэр хүнийг шүүмжлэх гэдэг зүйлсээс болж харилцаа маш ихэр үхдэг байгаа. За энэ харилцаа бол бүх харилцаа гэдэг та бүхэн хүлэн зөвшөөрөөрэй. Найз нөхдөгөө харилцах харилцаа, эхний нөхрийн харилцаа, найз залуу, найз бүсгүй харилцаа, магадгүй үр хүүхдтэйгээ харилцах харилцаа, бүх харилцаанд хамааралтай үндсэн дөрвөн шалтгааныг яг одоо би та бүхэн танилцуулах гэж байна. Тэгэхээр миний хувьд энэ сэдвүүдийг зааж байгаа бол биш. За та бүхэн сонсч ирсэн бах marriage expert John Gottman гэж дэлхийд тахна алдарсан энэ хүний материалыг монгол хэл дээр хүргэн би та бүхэнд яг одоо хүргэх гэж байна. За ингээд номер 1 дүүрэх нь бол өнгөрснийг нь сөхөх, өнгөрснийг нь шүүмжлэх. За тэгэд одоо байгаа асуудалтай нь өнгөрснийг нь холбоод шүүмжлэх. За ингээд эхлүүлээ. За гэр бол болсон хүмүүс дээр ихэвчлэн нийтлэг байдаг. За та бүхэн анзаарж байгаа бол анх үерхчих үед найз залуу нь асуудаг. Арай гэр бүл болоогүй байх үед за чи надаас өмнө ямар ямар залуутай үерхэж ийсэн бэ? Хідэн залуутай хамт байсан бэ? Магадгүй хамт амьдарч ийсэн үү? Чи надад итгэж болно? Би бүгдийг нь хүлээн зөвшөөрнө үү? Би чамд маш их хайртай. Би чиний өнгөрснийг одоо бүгдийг нь уучлах болно гэж хэлдэг. Тэгсэн мөртлөө магадгүй гэр бүл болоод 1 жил, 2 жил, магадгүй 3 жилийн дараа гэхэд чи тэ надаас өмнө магадгүй тэр залуутай тэр бүсгүүтэй чи тэгэл явж исэн гэсэн чи яасан тэгэл одоо тэр алдаагаа эсвэл тэр шүүмжлээ тэрийг над дээр одоо гаргаж байгаа юм уу гэд өнгөрснийг сөхдөг. Аль эсвэл нөхөр нь магадгүй өнгөрсөн жил магадгүй 2 жил өмнө алдаа гаргасан байж болно. Тэгээд тэр алдааг нь уучлсан гэж хэлдэг. Гэсэн хэдий ч гэсэн магадгүй нөхөр оройтох үед тийч байдаг юм уу? Яасан чи тэгэл явж гэнэ үү гэд өнгөрснийг нь сөхөж гаргаж ирдэг. Уул нь нөгөө хүмүүс маань өнгөрсөнд өөрийгөө уучлах чадахгүй, ирээдүйлүүгээ орж чадахгүй. Матгүй өөртөө тэнцэлтэй явж явах үед нь ч гэсэн бид нэр өнгөрснийг нь дахин сөхөж яриа шүүмжилсээр хагаад энэ хүнийг улан бүр ихээр өвдөгдөг байгаа. Тэгээ харилцааг үгүй хийдэг хамгийн ихний үндсэн нэг шалтгаан бол арих тамих гэж хэлэхээс илүүтэйгээр харилцааны нийтлэг шин чанар бол өнгөрснийг нь сөхөх. Хүний итгэлийг олж авч хүний нууцыг сонсцоод тэгээ хайртай хүнийхээ өнгөрсөн алдааг нь сөхөж яаж тэр хүнийг шархлуулах үед энэ харилцааг өхүүлэх хамгийн ихний шалтгаан болдгоо гэж харилцааны сэтгэл судлаач та бидний харуул одоо marriage expert John уушлаарай. Нэр нь хэмэлээ. За ингээд сая хиний John Gottman, John Gottman-ийг талаарх. За ингээд хоёрдугаарх нь харилцааг үгүй хийж байгаа хоёрдугаар шалтгаан бол олон удаагийн доромжлол, тэгээд ёчлол авсан мэдрэмж. Өөрөөр хэлэх юм бол эхнэр юм уу нөхөр чи надаас илүү ингээд дор те магадгүй чиний гэр бүлийн гарал үүсэл миний хэмжээнд хүрэхгүй гэсэн тэр олон удаагийн доромжлол эсвэл олны дэргэд ханийгаа эсвэл хайртай дотны хүмүүсгээ тэр харилцаатай байгаа хүнийгээ ёжлох энэ явдал харилцааг бас өхүүлдэг байгаа. За 3 дугаарх нь үргэлж өөрийгөө өмөрөх, өөр дөрөө ямар нэгэн алдааг хүлээж авахгүй. Цаг ямагт өөрийгөө зүв болгоод цаг ямагт альва маргаан дээр дийлэх хүсэл харилцааг өхүүлдэг. Хизээч уучлалт гуйхыг хүсдэггүй. Хэдийгээр өөрийнх нь буруу байсан ч гэсэн
хизээч буулт ихийг хүсдэггүй, хэдийгээр өөрийнх нь буруу байсан ч гэсэн. Ерөөсөө цаг ямагт өөрийн зөв гэсэн бодолтой. Цаг ямагт дийлэх хүсэлтэй. Цаг ямагт өөрийгөө ойлгох хүсэлтэй. Өөрийгөө ойлго одоо эсрэг харилцаж байгаа хүнийг ойлгох гэд хөрөнгө оруулалт цаг хүчин чармалт байдаг. За энэ бол харилцааг үгүй хийдэг 3 дахь үндсэн шалтгаан. За ингээд 4-өх нь бол мэдээж та бидний нийтлэг мэдгэсэд харилцааны дутмшил. Харилцааны дутмшил гэдэг зүйл бол одоо манай нийгэмд хамгийн ихээр илэрч байна. Өнөөдөр та бүхэн мэдчихэж байгаа гар утас гэдэг тийм зүйл биднээс хол байгаа хүмүүсийг бидэнтэй ойртуулад бидэнтэй ойр байгаа хүмүүсийг энэ гар утас гэдэг зүйл биднээс холтуулж байгаа. Тэгэхээр харилцааны дутмшил гэдэг энэ зүйл бол зүгээр энгийн жишээ. Та хоёр хамт хооланд орж ий гэж бодъё. Эхнэртэйгээ нөхөртэйгөө та зогсоо зайгүй гар утсаа оролдож өөрийнхөө эхнэрийн нөхрийг чи миний хувьд бол үн цэнэгүй одоо энэ хийж байгаа ажил надаа мөнгө авчирж байгаа учраас энэ ажил надаа илүү үн цэнтэй гэсэн мессежийг магадгүй эсрэг хүүсэнтэй та өгч гэнэ. Тэгэхээр харилцааны дутмагшил гэдэг зүйлсээс гарахын тулд бид нэр заавал Парис руу аялах ёстой гэвэл үгүй бах. Аа маш энгийн. Зүгээр галт огооны өрөөндөө сайхан ай тавиад хамтдаа та хоёроо яагаад бүжиглэж болохгүй гэж. Аа таны дуртай телевизийн шоу эсвэл таны дуртай уран сайхны кино гарч явах үед түр пауз тавьжгаад эхнэрийнхээ нөхрийнхөө өнөөдөр ажил дээр нь юу болов, өдрийг хэрхэн өнгөрөөв гэдэг дээр анхаарал хандуулж чадхаас энэ харилцааны хомсдол гэт байгаа зүйлсийг бид нэр үгүй хийх боломжтой байна. Тэгэд нэг өгүүлбэр хэлмээр байна. Байсан зүйлс бидний амьдралаас байхгүй болох үед байсан зүйлсийн үнцнийг бид нэр ойлгох гээд байдаг. Олон хүмүүс ингэж амьдардаг. Эхнэрийнхээ нөхрийнхөө үр хүүхдээ харилцааны хувьд алдсныхаа дараа ямар чухал зүйлсийг алдаавэ гэдгийг бид нэр санах гээд байдаг. Тэгэхээр яагаад заавал бид нэр алдсныхаа дараа ойлгох ёстой гэж Тэр өнөөдөр ч гэсэн юу үн цэнтэй үед тэр ач холбогдлыг өгөөсэй гэж би танд хүсэж байгаа. Тэгэхээр би дахиад лайвын дундаас орж ирсэн хүмүүст дахиад хэле. Харилцааг үгүй хийдэг үндсэн дөрвөн шалтгаан байна. Номер 1-р шалтгаан бол өнгөрснийг нь сөхөх, байнга шүүмжилсээр байх. Өнгөрснийг нь сөхөх. Өнгөрсөн алдаа дутагдлыг нь сөхөж ярих. Эсвэл өөрөөх нь би чиний нууцыг те хинд чидгөө хэлэхгүй хадгалж чадна би өнгөрснөг чи хүлэн зөвшөөрч чадна би чамд хайртай гэж хэлжсэн байж өнөөдөр ямар нэгэн зүйл тохиолдох үед өнгөрснийг сөхөөд тэр хүнийг эвгүй байдал та хийдэг бол энэ харилцааг өхүүлдэг аль эсвэл та зогсоо зайгүй шүүмжилдэг бол чи ямар алдагдаад дутагдaltaй чи ямар буруу энэ зүйлс хоёрдугаарх зүйл бол олон удаагийн доромжлол ёжлол бусдын дэргэд эхнэрийн нөхрийгөө ёжлж эвгүй байдалд оруулсаар байх эсвэл олон удаагийн дормжлол тэр нь би жишээ хэлсэн тийм магадгүй чиний ээж аав тийм эсвэл чиний болсол ийм чи надтай амьдрах эрхгүй байх байсан ч гэдэг юм уу эдгээр дормжлолууд энийг дисгэд мэдээж ямарч хүн хэцүү. За 3 дугаарх нь бол үргэлж өөрийгөө өмгөөлөх. Хизээд өөр төр буруу хүлээж авахгүй. Ямар ч үед яаж яж байгаа л өөрийнх нь зүв болгоод нөгөө яриаг магадгүй маргааныг дуусгах. Хэрвээ та ийм байх юм бол танай гэр бүлд тэнцээ гэр бүлийн харилцаа алга тэнцээ дарангуйлын харилцаа байна. Учир нь яг үндэ гэр бүлд бол бага хэмжээний зөрчил байх нь хэвийн үзэгдэл. Гар хүрэх зодоонуудын нэг яриагүй мэдээж гэр бүлд бага хэмжээний хэрүүл маргаан зөрчил байх нь хэвийн үзэл. Учир нь бага хэмжээний зөрчил маргаан байхгүй бол тэнцээ дарангуйлал байдаг гэж үздэг учраас. Тэгэхээр альва маргаанд та үргэлж ялдаг бол энд гэр бүл байна уу? Энд ч дарангуул байна уу? Өөрөөс асуугаад үзээрэй. За ингээд хамгийн сүүлийнх нь харилцааны одоо дутмагшил, хомсдол. Илүү их цагийг бид нэр гар утас, ажил эсвэл өөр зүйлсээр зарцуулаад хайртай дотны хүмүүстэй цаг гарахгүй болмоос. Та заримдаа хүүхдүүдтэй анзаараарай. Бидний хүүхдүүд маш олон зүйлсийг зааж өгч өгдөг. Тэ бидний гарагт аава ээжээ та энэ уцаа болоодголт над руу хараатаач гэл. Яг энэ зүйлсээс бид нэр өөрсдөө олон зүйлийг сонсох, ингээд мэддэг байх хэрэгтэй болов гэж би та бүхнээс санал болгож байгаа. Тэгэхээр өнөөдрийн энэ хүл аюу богино хөдөлгөсөн танд хэрэгтэй байгаасаа өнөөдөр таны харилцаанд энэ дөрвийн аль нэг нь арай байгаа юм биш үсттэй эргээд нэг хараад үзээсэй гэж бодож байна. За тэгээд өнгөрсөн сарын хугацаанд маш их чимээгүй байлаа. Учир нь шинэ гаргаж байгаа сидин дээр маш их ач холбогдлыг өгсөн. Тэгээд тун утгахгүй та бүгдийн гар дээр өдөр тутам та өөрийгөө бие биетрийг фитнес дүүлдэг шиг сэтгэл санаагаа үргэлж эерэг, ажилдаа дуртай, гэр бүлтэй хайртай, амьдралдаа эерэг хандахад нөлөөлөх олон сайхан
сэдвтэ аудио CD маань утгуу худалдаанд гарах гэж байна 12 сарын ихэнх хавцаа. Тэгээ та бүхэн өөрийнхөө нөхөрдөө байнга машин барьж явж идэх хүмүүс, фитнес хийдэг хүмүүс, тэгээд олон хүмүүс бэлгэлж бол магадгүй та өөртөө бэлгэлж болохоор байгаа. Тэгээд та бүхэндээ лайв хийх болгондоо маш их баяртай байдаг. Тэгээд тун утгахгүй 11 сарын 23-наас 11 сарын 30-ны хооронд бас Солонгост байгаа монголчууд дээр очиж ажиллах гэж байгааг танилцуулахад мэдээлж байгаа та баяртай байна. За тэгээд та бүхэн маш их баярлалаа. Өнөөдрийн лайвыг та өөртөө болоод магадгүй өөрийнхөө найз нөхдөд явуулаараа харилцааны хувьд бол асуудалтай байгаа хүмүүст харилцааны ин харилцааны вакцин болно гэдэгт би бол итгэлтэй байна. За тэгээ хамгийн сүүлийнх нь би та бүгдэд дараа дараачийн удаа гэр бүл салалтын дараах сэтгэл гутралыг хэрхэн давах уу, ганц би ээж аа байх яг энэ зүйлийг хэрхэн давн тулах уу гэдэг талаар богино хэмжээний лайвыг хөрөх болно. Тэгээ та бүхэнд аз жаргалыг хүсье. Удахгүй иргэд уулзцгаая. Баярлалаа.